Аагүй, энэ аав нь арын хаалгаар авч өгсөн шүү дээ. За, зураг авах байж мөн. Нээрээ тэгээ зураг. Өө! За, бөөнөрөө манайхаа! Ястай гоё. За, бөөндөө сууж байгаа зураг авах. Ээжигээ голдоо хийгээ за яа бөөнөрөө. За, ээжигээ. За, ой, энэ сагнаст нь зураг авах. Инээгээд авах. Чи дараа. За, би дарцгаа. Чи дараа, чи ямар чагна болсон биш ямар гавьяа байгуулсан биш. Э, чи миний нөхөр хэцүү. Ээ, ингээ. Ээжээ. Та тэгвэл дараад нь дандаа дөрвөн цуцтай хүүхдүүдтэйг хамт авахуулаарай. За юу. За. За, анхаар авлаа. За. За, аня дараа. Аня энд бөөнөрөө энд зогсож байгаад авахуулчих яваа. Нааш үрд манайхаа. Энд зогсож байгаа гоё ингээд дүүрэн. Дүүрэн байна яшаа. Энд зогсож байгаад авахуул. Ээжээ. Чи ганцаараа авахуулчих уу, ганцаараа авахуулчих. За, нөхөр нь. За, та ганцаараа авахуулчих, дараа болъё л. За, гоцогцоо нааш энд гоё. Танькаа авахуулахаар гэрэл зогчдөг юм штэ. За, тэнгэрээч хоёул авахуулчих гоё юм. Хэсгийн дараа ингэ. Хоёул зөндөө зураг авахулсан шүү дээ хаа. Тавгаа миний дөө. За, өөрөө ингээд авахуулчих. Ганцаараа. За, тэг ганцаараа авахулчих. За, энэ нь авчи. Иш сэтгэлийн цагаан юм байгаа шүү дээ, уг нь зайлвал. Тэгвэл зүгээр ингэ авахулчих. За, миний дөө. Ингэ авахулчих. За, энэ нь авлаа шүү. За. Ингэ авахулчих яа. За. За, бүр ингэ авахулчих яа. За. За, авлаа шүү ажаа. За. За, энийгээрээ. За. Өө, цэнэг нь дуусчлаа штэ. Оо! Цэнэглэж яахгүй яасан юм бэ? Чаавас тэгж л таарна да. Бүр нэг хаамар дундаа байхгүй. Зургаар ямар зураг ч гарахгүй шүү дээ энэ. Цавцгаа цаас гардаг шүү дээ ерөөсөө. За, ээж би Тэр яах вэ? Хүүхэд миний хүү нөгөө нэг юу ч зураг чи зүгээр юм миний хүү. Өрөө ээж гайг болсон. Оо, ээжээ. Хараа хүүгийнхэн зүрх аймаар. Яг шүн. Миний хүү нөгөө нэг өвдгөр нь гарсан яасан бэ? Зүгээр ээж, зүгээр болсон. Ээжээ. Хараа хүүгийнхэн шилэв. Ээжээ. Яасан нөгөө нэг нүдний ухраагаар батгаж өвдөд байна гэсэн. Ээжээ. Миний хоёр нүд хараа ингээ аймаар. Миний хүү яасан бэ? Нөгөө нэг тэр толгойн зүгээр маралт маралт гэдээсэн. Ээжээ. Миний энэ толгойн хар дагс хараа аймаар. Яа ингээ дандаа ингээ ухаалж байгаа шууд. А чи зүгээр чи зүгээр энэ энэ ийм ирүүл өдөржингөө надад цай уугаа суудаг хүн шүү дээ одоо ерөөсөө. Станцад холбогддог ажилтайгаа холбогддог утас байна да. Тэрийг хаагаад өдөржингөө надад гурван цай уусаар байгаа, тэгээд орой явдаг хүн шүү дээ энэ. Улсын ажлыг ингэж хийхээр би чи иддэг шиг ажиллаа хийж байгаа ч чи. Тийм шүү дээ ах. Аа, За, гэр бүлээрээ нээрээ тийштэй Цуйгал гэснээс нээрээ ингэдэй. Та хэдийн нөгөө нэг өгсөн амралтанд амар гэсэн нөгөө бочоог байна ядаа. А тэрийг чинь би одоо нэг амралтанд амрахаа гуцаа бэлдсэн байж байгаа. Яг гардгийн даваан дээр бочоог байдаг уу? За. За. Тэгээ нөгөө нэг амралт руугаа яриад одоо яана миний өхөө би бочоогоо хаячихсан шиг байна гэсэн чинь танаа гүжин ирж 10 хоног амарцаад явсан шүү дээ гэсэн энэ амарцсан байлаа шүү дээ. Яаж байгаа бэ хаа? За, лавгаа аа. Ойлолтоо та. Одоо ээж хуулгаар өвдөөл энэ. Тэд нар Америкээс авчирсан битмийг яг цагаар нууж байгаа юу? Байхгүй. Энэ чинь намайг хуруудаад хуруугаараа дэлээд аваад ууцдаг шүү дээ одоо уугаад дууссан. Та одоо Гоош нэг юм асууя. За. Гэхдээ одоо энэ хуруу дийлдэг юм уу? За, зүгээр зүгээр. Чи. Ардчлаас хойш ийм болсон гэж зүтгээд байгаа энэ одоо. Та одоо яаж байгаа юм бэ хаа? Тэр чинь ясны ширэгцгийн эсрэг битмийн штэ. Тийм шүү дээ. Энэний яс чулуу болсон. Дэлхийн сүүрлээ гадуу хүүлдэ тавгагийн яс ганцаараа босоогороо ингэ байж магадгүй шүү энэ. За, ээжээ. Одоо та цонхон доор хараарай за юу. 30 минутын дараа 100 зэрэг танд зориулж хүндэтгэлийн жагсаал хийнэ шүү. Яах нь хүмүүн тэр 100 зэрэг чинь 100 ээжтэй очиж цэцгээ өгч баярлуулдаг. Үгүй ээ, санаа зовлоо. Ээж! Ээж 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 Хүүн танд зориулж ёслолын буудлага хийнэ за. Яах нь вэ? Ээж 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 Цонхоор хараарай..